Оройн төрх эмзэгчтэй ам нээвэл зочны ярилцлага эхэлж байна. Энэ тав бид Улсын хурлын нийгмийн бодлогын байнгын хорон дарга Анужинг өрөөд ээ. Студид ирсэнд баярлалаа. За баярлалаа өрсөнд. Тэгэхээр өнгөрсөн жил одоо яг наадмын өмнө нийгмийн даатгалын тухай хууль гэж батлагдсан. Нийгмийн даатгалын тухай багц хууль. Тэгэхээр энэ хууль бол одоо сүүлийн миний мэдхийн 30 жил огт шинчлэгдээгүй нэг баг баг засвар явж ирсэн шүү дээ. Тэгэхээр энэ хуулийн шинчлэлтээр ер нь одоо ямар өөрчлөлтүүд орсон байдаг дээр иргэдэд төдийлөн мэдээл байхгүй наа. Та нийгмийн бодлогын байнгын орон дарга бол энэ тал дээр яагаад өлегтэй мэдээл өгөхгүй үдик өрчвэ гэж би бас жоохон шүүмжилмээр байна. За та өөрөө нөө парламентийн туршлагатай сэтгүүлч учраас уг хууль сүүлийн бас 30 жил жижиг жижиг косметик маягийн засвартай за үндсэн одоо реформын шинж чанартай өөрчлөлт явагдаагүй гэдгийг бол өөрөө хэлчлээ. Уул нь амхандаа яриад ирсэн ухаантай маа. Гэтэл сүүлийн үед чинь нөгөө сэдвийг сэдвээр дарна гэдг шиг нийгмийн даатгалын багц хууль гэдэг хичнээн том олон хууль зэрэг явж итэл малчны 50-50 гэдэг ганцхан зүйл залт яваал энэ хууль чи юу гэсэн утгаа алдагдаад дарагдаад ганцхан тэр зүйл залт явсаар гал дууссан ш. Маш том хүмүүсийн амьдралд нөлөөтэй иргэдийн дунд хүлээлттэй тий ард түмний дунд маш чухал том алхам болж байхад өөрөө нэгэн зүйл залтаар тайлбарлагдал гажуудаа явцсан байхгүй. Тэгэхээр байнгын хорооны дарганы үед бас ингээд өөр өвчнөө олон чухал ачаалбагдталтай өөрчлөлтүүд байгаа штэгээд бас ингээд хэвлэлийнхэн ч юм уу эсвэл олон нийтэд сөргүүлээд тайлбарлах боломж байгаагүй. А нэг хоёр суугаар бол ярьсан огт дуугаагагүй. Тэгтээ хүрдгүн билээ ш. За тэр чинь тэр айхтар оулдсан малчин гисэн чимээ шууганд чинь нэгдүгürt яваагүй хоёрдугаар тэгэл улсын наадам болцсон хоёр хоногийн дараа наадмын нээлт болоод явчихар чинь зэрэг тэгснээ хэдэн сар завсарласнаа ямар би орж ирснээ хөөе нөгөөтгч ингээ ярилтаа нүшин чинь сэдвээ сэдв Монгол улсын чинь ер нь нуулс төр нийгмийн асуудал чи өөрөө халуун сэдвүүд өдр бүхэн тасрахгүй шахав. Тэгэхэр чи ерөөсөө л мэдээллийн хурд бол манад онцгой шүү дээ. Та өөрөө мэдчихэе. Тэг ер нь энэ малчтын нийгмийн даатгалын шинтглийн 50% ер нь төрөөс даан гэхэр одоо 200 гаруй тэрэм дөрөв жил бүр улсын төсөөс гарах гэдэг нь үгүй юу? Хэрвээ 50% одоо төр өөрөө татаас өгч хий яг гэвэл нэг 129 тэрбум төгрөгийн асуудал байгаа. За гэтэл нөгөө талдаа ер нь малчдын маань 80% нь нийгмийн даатгалын шимтгэл огт төлдгүй юм бэлээ л дээ. Тэгэхээр эдгээр огт юу ч төлөөгүй 80% маань тэтгэврийн насанд хүрэхээрээ тэтгэврт очно доо. Тэгэхээр тэтгэврт очихоороо тэтгэврийн насанд хөдөлмөр эрхлэх чадваргүй болохоор яадаг вэ гэхээр халамжийн тэтгэвэр гэж авдаг шүү дээ та мэдчихэе. Бүх хүн халамжийн тэтгэвэр авах байхгүй юу? Тэр халамжинд нь эдгээр хүмүүсийг тэр халамжинд нь бодоод үзэхэр зэрэг улсын төсөөс улсын төсөвт ирэх ачаал нь 13.5 их найт төгрөг. Баггүй юу та? 5 жилийн хугацаанд төсөөс одоо ингээд 128 тэрэм төгрөгийг гаргаад малчтны нийгмийн даатгалын шимтгэлийн 50% нь төрөөс даалаа гэхэд танд та сая хэлчих шиг болоо 13.5 их найт төгрөгийг хэмжиж байгаа гэсэн үг. Аа, шууд хэмжиж байгаа гэсэн үг. 13 бид нар хэрвээ ямар нэгэн үйлдэл хийхгүй бол малчт маань энэ чигээрээ нийгмийн даатгалын шимтгэлээ төлөхгүй байвал улсын төсөв дээр ирэх ачаалал 13.5 их найт төгрөг байхгүй юу? А тэгэхээр бид нар 50% төрөөс татаас олгож жагод саяны энэ нийгмийн даатгалын багц хуулиар шийдсэн энэ шийдлэр явах юм бол 13.5 их найт төгрөгийн хэмнэлт хийж байгаа гэсэн үг. Тэгэд энэ нийгмийн даатгалын одоо багц хуулийн бас нэг анхаарал татсан нэг өөрчлөлт бол тэр одоо 20% гин одоо тэр үлдсэн ихнэр нөхөрт нь одоо өвлүүлэх байдлаар одоо ингээд шилжүүлж яана гэдэг асуудал бас анхаарал татсан л та. Тэгэхээр энэ дээр ер нь бас нэлээд маргаан үсээд хэсэж штэ тэр тухайд тэгсэн гол маргаан бол 20% өгөхтэй үсээгүй. Гол маргаан нөгөө хамт амьдарсан 20 жил хамт амьдарсан гэдэг дэр. Тэгэхээр наа цаа нарай жоохон бага амьдарсан үндэ авмаар байна. Их амьдарсан хүндэ авмаар байна гэдэг маргаан бол үүссэн. Тэгээд эцсийн дүндээ хууль бол хилцэгдэд 20 жил гэдгээрээ бол шид эцлэн батлагдсан байна мэл та. Бид чинь ерөөсөө хамтын тэтгэврийн зээлтэй байдаг. Хамтын тэтгэврийн зээлээ аваад өөрсдийнхөө амьдралд наас юм өөртөө наас юм хөл юуч тийм байхгүй. Өр хүүхдүүдээр аваад хүүхдийн машины зээл, боловсролын зээл тийм эндээ ингээ өгцөн. Тэгээд өөрсдөө нас юу ч авахгүй. Тэгээ нэг нь очоод өгөхөр нөгөө хамтын зээлтэй байсан учраас нөгөө үлдсэн дээр нь бүх ачаалл ингээд үлддгийм байлээ. Тэгэхээр бид нар энэ асуудлыг хэрхэн шийдэх вэ? 20 жил хамт амьдарсан хоёр хөшөө одоо нэг нь одоо бурхны оронд явж ин гэм болвол үлдсэнд нь авчихсан тэтгэврийн 20% одоо өгдөг болио гэсэн. Энэ зохицуулалт маань манай улсын онцлог зориулсан тусгай зохицуулалт гэж орсон юм байна. Тэгэхээр бусад оронд яг ийм жишиг байдг юм уу? Тэгэхэд энэ 20% гэдэг дээр одоо яаж тохиолдсон? Ер нь ийм юм байнамаа.
дэтгүрийг маш тодорхой хэлэхэд өөртөө зориулж хураадаг мөнгө байхгүй юу? Түүнээс биш өөрийнхөө ирээдүйн төлөө хураасан мөнгөний хин нэгэн өгүүлж аваад юм уу? Хин нэгэн хэрэгжилж идэг ийм мөнгө биш байхгүй. Тэгэхээр манай ирээдүйн дунд биш үү? Дэтгүр дэтгэмж бас ингээд ийм ойлголт нь өөрөө их тийм саармөг байдаг юм байна лээ. А гэхдээ энэ шин хуулиар дэтгүр өвлөгддөг болж байгаа. Саяны тусгай зохицуулалт бол өвлөгддөг биш ээ. А энэ шин хуулиар өвлөгддөг элемент нэмэгдсэн. Энэ юу вэ гэхээр сая 2024 оны 1 сарын 1-ээс таны төлж байгаа нийгмийн даатгалын шимтгэлийн тийм ээ 2% одоо хувь иргэн өөрөө төлж байгаа 1% ажил олгогчоос төлж байгаа 1% нийлээд 2% нэрийн дансан дээр хадгаламж болоод төрчин хадглаад эхэлсэн шүү дээ. Ярууса энэ хуулийн том реформ нь энэ байхгүй юу? Тэгэхээр би нэг ойлгох гэдэг юм л да. Сарда 2% гэж ойлголоо тийм үү? Тэгэхээр одоо жилдээ энэ чинь 12-24%. 17% чинь 2% нь сар бүр ороод ахна шүү дээ. Ингээ хоригдлагатай байх юм миний нэрийн даас нь тийм үү? Зүгээр би ингэж ойлгосон шүү дээ. Би одоо ингээ 20 жил улсад ингээ нийгмийн даатгалын шимтгэлээ төлөөд явж байгаа. Миний нэрийн дансанд одоогийн байдлаар нэг дор ажны 100 сая төгрөг хоригдлогдсон байх хэвээр. Гэтэл одоо тэр нь хоосон бичлэлт байдлаар ингээ би авахч боломжгүй ирээдүйд ч авах найдлага байна уугүй юу? Ийм ойлгомжгүй хоосон бичлэлтэд яваад тийм шүү дээ. Энийг яаж бодиттой болох вэ гэдэг асуудал байна л да. Та яг л наадах чинь л сайн хуульчилсан байхгүй юу? Хоосон бичлэлт байсан. Тэр нь ерөөсөө надад шингэх мөнгө биш. Эргээд би авахч мөнгө ш, зарцуулахч боломжгүй юу ч ш. Зүгээр энэ хүн нэг тедэн хэмжээний юм одоо төлсөн байна л гэдэг юм бичлэлт байхгүй юу? Тэгвэл наадах чи одоо мөнгөжүүлэх алхам энэ 2024 оны 1 сарын 1-ээс 2% эхэлж байгаа. Цаашдаа бид нэр бүрэн хоримтлал руу шилжих юм. 2043 он гэж тавьсан санагч байна. Бүрэн хоримтлал руу шилжиж байгаа боيو. Хувь хүний нэрийн дансруулал ерөөсөө яг тэр хувь хэмжээгээр бүрэн хоримтлагддаг болж байгаа байхгүй юу? А таны 2% болохоор 2030 оноос хэрэгжилж болдог болно. Энэ 2%-ийнхаа хоримтлалыг та хоримтлуулж хагаад байр, эрүүл мэнд, ипотектаа зарцуулдаг болох боломжтой болж. Тэгэхээр 2043 оноос бүрэн хоримтлалын тогтолцоо шилжэнгүүт хоримтлуулсан тэтгэврийнхаа мөнгийг захиран зарцуулах эрх үүсэх бүрэн эрх танд үүснэ. Бүрэн эрх үүсээд тэр нөгөө хадгаламж байдлаар одоо үүсчихэж байгаа биз. За энэ тохиолдолд ямар харилцаа үүсдэг вэ гэхээр өвлөх харилцаа үүсэж байгаа байхгүй юу? Таны өөрийнхөө нэрийн дансанд хадгалсан, өөрийнхөө хадгалсан мөнгнөөс хууль ёсны өв залгамжлагч нь тодорхой хувийг эзэмших эрх эндээс үүсч эхэлж байгаа байхгүй юу? Энэ шинэ хуулийн юугаар зохицуулалтаар. А тэгэхээр одоо миний тэр хадгалсан мөнгнөөс би хэрвээ өөрөө авч авшиглаж боломжгүй ч гэдэг юм уу байхгүй байх юм бол миний албан ёсны өв залгамжлагчид тодорхой хувийг өвлүүлнэ гэсэн залтыг энэ хуулинд оруулж байна. Энэ хуулинд чи тэгээд тэр албан ёсны өв залгамжлагч гэдэгт одоо тэр хуулаараа явна. Хань ижилээр одоо үр хөвгт нь. Монгол улсад өв залгамжлалын хууль гэж байгаа шүү. Тэр хуулийнхаа зохицуулалтаар явна. Ааха. Тэгэхээр одоо ингээд энэ ихтгэл зүйг бас өөрчилсөн гэж яриад байгаа юм. Тэгэхээр би жишээлбэл одоо ингээд боломжийн дундаж цалинтай гэж байгаа боловч хэдэн жилийн дараа бас тэтгэврт гарахтаа бас л ингээд хамгийн бага тэтгэврээр тогтоолгочих вэ гэсэн болгоомжлол байна. Энэ дээр юу нь яаж зохицуулах вэ шинэ хуулиар? Тэтгэврийн зөрүү, тэтгэврийн шударга бас байдал. Төлөөлөйдөг төлөөлөйдөг яг тэр төлсөн хэмжээтэйгээ тэр үнд цэнтэй дүүцгүүц тэтгэврийг авч чаддаггүй гэдэг асуудал өнөөдрийн хүртэлх том асуудал байлаа шүү дээ. Тэгэхээр тухайн хүний төлж исэн үеийн тэр үнд цэнийг л яг одоо тэтгэвэр авах үед нь яг ижил хэмжээтэй хөрвүүлэх үүний чинь ихтгэл зүүр гэж нэрлэдэг байхгүй юу? Ер нь ихтгэл зүүр 2020 онд тэтгэврт гараад ахт чинь 2013 оны үнд цэн тэр одоо юмний үн инфляцийн түвшинтэй харьцуулж таны тэтгэврийг бодоодсэн байхгүй юу? Тэгэхээр энэ хуулиар яаж байгааг хэр тийхгүй. Тухайн гарж байгаа үеийнх нь яг тэр он цагийн тэр оных нь инфляцийн үн тийм ээ одоо юмний үн бүх зүйлтэй харьцуулж үн цэнийн яг тэтгэвэр тогтоолох үеийн тухайн үедээ л дүүцүүлнэ гэсэн энэ том хуулийн шинжил орсон байхгүй юу? Энэ чинь эргэл ярахад улсын төсөвт хурж ирж байгаа ачаалал шүү дээ. Тухайн үедээ дундаж юм уу өндөр цалинтай өндөр татвард ингээд төлжсэн бүртлөө хамгийн бага тэтгэвэр одоо тогтоолгдсан байгаа хүмүүсд үл их гомдталтай байхгүй. Тэгээд эн чинь одоо тэтгэврийн зөрүү байхгүй ингээд төрөөс үзүүлж байгаа халамж хөнгөлөлтөөр ч гэсэн адилхан тэгш хэрэгтэй байгаад хахаар шудраг биш байна гэдэг шүүмжлэл болж байна. Энэ хуулийн хамгийн чухал концепт, хамгийн чухал үзэл санаа нь юу вэ гэхээр ирээдүйд бид нар ингэж баг багаар шилжсээр байгаад эцсийн ямар зүйлд очиж бүрэн өөрчлөлт хийх вэ гэхээр төлснийхөө хэмжээгээр л авдаг.
Яг үнэ. Төлснийхөө хувь хэмжээг л яг шударгаар хүртдэг гэтүрийн тогтолцоо бол бүрэн шилжих эхний алхамын хуулаар хийгдсэн. Хуулаараа бүрэн энэ тогтолцоо руу шилжих юм. Одоо сая ингээд 4-р сарын 1-ээс одоо тэтгэврийг одоо жигдхэн ингээд 100 сая төгрөгөөр нэмэгдүүлэх шийдвэр хэрэгжиж эхэлчихлээ шүү дээ. Тэгэхээр ер нь цаашдаа яах ингээд жил бүр ингээд инфляцтай уялдуулаад тэтгэврийг нэмж явах юм уу? Эсвэл одоо нэг 2 жил тутам инфляцтай уялдуулаад одоо цалин тэтгэврийг одоо эргэж харнаа, гурван талт хийцээр ирчлөө ингээд өгдөг. Яаж зохицуулах юм бол? Хуулиар хатуу зохицуулсан шүү дээ наадах чинь. За. Энэ хуулиар яасан бэ гэхээр тэтгэврийг инфляцтай уялдуулж жил бүр нэмэгдүүлнэ гэж. Өө бүр жил бүр гэдэг. Хуулиараа зац. Жил бүр. За японочууд бол юу гэж хэлсэн бэ гэхээр мэдээж таны хэлж байгаа энэ та бүхний хэлж байгаа байр суурь зөв ч гэсэн энийг бол бас нэг тодорхой шатлалтай инфляцийн одоо тэтэн хуваарч гэдэг юм уу хуваар бодож ийж нэмэгдүүлэх нь өөрө үр дүнтэй байдгиймаач гэдэг юм уу бид нар тодорхой хэмжээний зөвлөмжүүдийг өгчээсэн тэгээ бид нар ажлын хэсэг хуралцсан маш олонч саналууд ирсэн тэгээл ерөөсөө бид нар юу гэсэн бэ гэхээр ирэгдийнхаа одоо энэ тэтгэврийг бид нар жил бүр инфляцтай уялдуулж нэмэгдүүлнэ гэж оруулсан. Тэгээд одоо таныг нийгмийн бодлогын байнгын хорооны дарга байх үед одоо нийгмийн одоо хамгааллын 3-4 сайдын нүр үзчихв яа. Тэгээ нөгөө хуулаа шинжлэхэд их хурал дээр оруулаад ирсэн байдаг. Сайдрын солигдоод байдаг. Тэгэхээр нөгөө салбарын яамтайгаа яаж ойлголцож ажилласан юм бэ? Тэгээ нийгмийн даатгалын багц суул яг улсын их хурлаар өргөн баригдах үед үнэхээр юм бас яамд сайд нарын асуудал нэлээд бас докторгүй байдалтай хүнд үе байсан л та өөрөө. Тэгэхээр мэдээж бодлогын байнгын хороо байгаа. За засгийн газраас нэгэн тоотой хууль маань бас өргөн баригдсан үе байсан учраас бодлогын байнгын хороо бол илүү энэ тал дээр манлайлж ажиллах ийм одоо шаардлага бол үүссэн. За миний хувьд бол нэг нийгмийн бодлогын байнгын хороо ахалч ингээл ажлын хэсгийг мэрэгчлэтнүүдийг бүм бүнөр нь авчирч ингээл төрийн ордонд хурал хийгээд тахасаа илүүтэй өөрөө хөдөлмөр нийгмийн хамгааллын яам дээр хавсан бүтэн сайн орч юм ингээд очиж мэрэгчлэнүүд мэрэгчлэтнүүдтэй хамт ажилладаг байсан л та. Яг тийм цаг хугацааны хувьд бас бид нар энэ хуулийг харьцангуй одоо богино хугацаанд маш сайн гаргах юм шаардлага байсан. Цаг хугацааны хувьд бол тийм ээ. Богино хугацаанд гаргана гэдэг маань богино хугацаанд ажилласан гэсэн үг биш шүү дээ. Угаасаа олон засгийн үед боловсрогдоод яваад ирсэн хуулихгүй. Тэгэхээр энэ дээр бол их хурл их хурлын зүгээс мэрэгжлийн ажиллах юм шаардлага байсан. Тэгээ салбар эрхэлсэн байнгын орооны даргын үед бол одоо яг нөгөө хуулийнхаа мөн чанарлал руу салбар руугаа илүү орчвол ажилласан энэ үдийн олон жил энэ хуулиар бүр өвдчихсэн энэ одоо мэрэгчлэтнүүдтэйгээ ижил хим төвшөнд бол очиж хуулаа мэдэрч ажиллаж чадсан ийм л бол хууль болсон. Ер нь бол салбар докторгүй байна гэдэг маань яг энэ салбарын суур шинж чанартай хууль орж ирэхэд бол бас эзэнгүүдгээд идэг нэг тийм зүйл байдгийл юм байла. Гэхдээ манай нийгмийн бодлогын байнгын хороо, байнгын хорооны ажлын хэсгийн гишүүд, мэрэгжлийн гишүүд олон ажилласан, сайн ажилласан, улсын их хурлын даргын захирамжаар өөрөө нөгөө нийгмийн шинж чанартай том хууль байсан учраас бүх байнгын хороодоос гишүүд томлогдож хамтарсан ажлын хэсэг байгуулагдчихсан байхгүй юу та энэ өөрөө. Энэ нийгмийн даатгалын шимтгэлтэй холбоотой асуудал чинь одоо гурван талын зөвшөлдслөөр л одоо сая нэг одоо хууль болж батлагдах байх гэж харагдах юм. Засгийн газар бас ингээд нэг их төсвөөс мөн гаргаад авах тийм таатай дуртай биш. А те ажил олгогчд нь ч гэсэн одоо нийгмийн даатгалын шимтгэл нэмэгдэх юм бол бас хөдлөхгүй суучна. Ингээд иргэдийн хувьд төлж байгаа татвар төлөгчдийн хувьд ч гэсэн тэн дээр бас ингээд хэрвээ хувь нэмэгдэх юм бол бас эсэргүүцэл босоод ирнэ. Нэг ийм хайчин дунд л одоо энэ яаж зохицуулах гэдэг асуудал тулгарсан баг тийм үү? Ер нь мэрэгсэн аливаа зүйлд мэрэгшнэ гэдэг их чухал зүйл ээ тийм ээ. Та өөрөө яг нөгөө парламентын мэрэгсэн сэтгүүлч учраас яг хуулийн чухал зүйлүүдийг асуугаад байна л да. Илүү гүн рүү норч бүхэл хуулиуд одоо хилцэгдэх үед зөвшөлдсөл ойлголцол чухал байдаг ч гэсэн яг нийгмийн даатгалын багц суулийн хувьд бол энэ маш амаргүй байл. Яг таны төрөний хилсэнчлэн нийгмийн бүхэл талуудын зөвшөлдсөл бүгд толгой тахих хэрэгтэй чиг. Тэгжээж өөрө батлагдаж гардаг ийм айхтар хууль юм л да өөрө. Тэгэхээр 2-3 талч биш, маш олон тал. Таны саяны хилсэн талууд дээр нэмэгдээд парламентд судалтай улс төрийн намууд Сөрөг хүчнийхэн. За жишээ нь хүн нам уг хуулийн үед бол эсрэг байр суурьтайс. Юу гэхээр шин Скандинави орнууд шиг тийм ээ. Энэ сан ч өөрө хөрөнгө оруулалтын сан болох хэвээр.
бүр юм хөрөнгө оруулалтын сан байж ийж ингэж ийж ашгаа эргүүлж эргүүлдэг хүмүүстэй хувь хүртээдэг ингэж л та нар байдлаар хуульчилж энийг л реформ гэхгүй юм бол худлааны 1-2 хуваар одоо эхлээд энийг бол реформ гэж үздэггүй гэсэн ийм хатуу байр суурьтай байсан. За гэтэл өнөөдөр Монгол улс түнд бэлэн үү? Бүх юм нийгмийн даатгалыг одоо сан байгуулад нэг хөрөнгө оруулалтын сан болгочих юм байна л да. Тэгэхэд бэлэн үү? Хичнээн сан байгуулагдаж, хичнээн сан дампуурч энэ сангуудын чинь хань хинч хариуцлага хүлээхгүйгээр хичнээн сангаа бид нар дампууруулав. Гэхдээ засгийн газар учраас аваад шууд хэргэлдэг ш. Тийм. Тэгэхээр энэ эрсдэлт нөхцөл рүү бид нар энэ шууд шилжих боломж өнөөдрийн нөхцөлд бол байгаагүй. Арай гэж улс төрийн намуттайгаа хилцээрхийн. За одоо жишээ нь ан намын хувьд гихт чинь нөгөө 7 жилийн 5 болох дээр бол нэгтчихэд байгаа ш. Гэхдээ тэрнийхэн нөхөн алгарыг яах вэ гэдэг. Нөхөж олох юм уу яах юм гэдэг те. Энэ дээр чинь тэгэхээр маш олон ерөөсөө амаргүй хилцээр дунд энэ хууль маань гарсан манай 2-3 гишүүн бүр туршлагатай парламентч нар надад хэлжсэн. За үнэхээр шин гишүүн. За тэгээд амаргүй байнгын ороо ахалж байгаа юм. Та энэ хуулийн ард гарчдаг юм бол өөртөө чи юм ярьж эхлэе да. Ууцаа тийчээ тийчээ хэлжсэн. Тэгээд яг хууль ахлах үед зоригтойч байгаа ханцуу шамлаад орцсон бас нэг хүний амбиц байгаа гарчна гэж бодож исэн. Гэхдээ яг ажлын хэсэг ахлаад ажиллаад саяны энэ хилцлүүдийг хийж авах үед бол за үнэхэрийн бас нэг яс шархируулж шанц сорьсон хууль бол муу юм байна да. Энийг хилж исэн байна да гэж туршлагатай нөгөө парламент шүү дээ хэлсэн үгийг бол би тэр үед ойлгосон. А тэгээ туршлагатай парламент чад одоо ингээд хуулаа батлуулсан учраас өөрийн чинь тоож ярьдаг болсон юм байна. За та бол ер нь бол тэгж хилж болно. Тодорхой хэмжээний маш өндөр шалгуур давж гарч шүү дээ. Тэгэхээр тэр байдлыг давсны ар дээр бол за бас нэг парламентчдын хувьд болж байгаа байна даа гэж өөртөө чинь үг солио гэсэн биз шүү дээ. Аа за за. Солидог болсон болсон. Ааха. Тэгэл одоо ажилласан 7 жилээр ингээд тогтоодох хууль үйлчлээд исэн шүү дээ. Тэгэл энэ тэгэл сая болоод энэ одоо багцуултад зэрэгцээд 5 жил болгоод багсагчлаа. Яг хуу арчлан сумын зүгээс энэ хуулийг чинь 5 жил болгох ингээд нэг нилээд олон удаа зүтгүүлсэн боловч төдийлөн дэмжихгүй ингээд буцаад байсан. Тэгэр та энэ хуулийн бас ингээд сандлын нас тусгаад энэ хуулинд оруулсан юм байна тийм үү? Яг нь ер нь бол манай засгийн газраас өргөн баригдсан хуулинд энэ юу хуулийн төсөлд саяны зүйл бол орчихсон явж исэн. Аа мөн одоо ижил үед бас арчилсан намын нэр бүхий гишүүн болвол бас энэ хуулийг өргөн барьчихсан байсан л да. Тэгэхээр энэ надад хавцсан тийм. Тэгэхээр энэ хуулиудыг бас нэгтгэж ааха боловсруулах гэж нэг юм байгаа шүү дээ. Хууль гишүүдийн өргөн барьсан, засгийн газрын өргөн барьсан олон хуулиудыг нэгтгэж боловсруулах үйл явц гэж. Хууль нэгтгэх нь бас амаргүй зүйл байдаг. Хуулийг нэгтгэхэд боловсруулаа явж итэл нөх хувь өргөн барьсан гишүүд чинь тэгвэл ингэхгүй. Хуулаа буцааж татнаа гэж нэг юм асуудал болдог байхгүй юу? Нийтд нь дүгнэж хэлэхэд бол маш олон талын амаргүй хилцэл донд арт түмний өндөр хүлээлтэн донд хэрвээ хүлээлтэнд нь хүрч чадахгүй бол саяын бүх ажиллагаа бүхий л нөгөө зүйл заалтууд нь эргээл эсрэг болчих. Юу ч хийгээгүй мэт болох нурах магадлалтай л ийм л одоо хуулийн ард гарсан. Тэгээд одоо энэ нийгмийн даатгалын шимтгэл чинь одоо бидний ингээд одоо авч байгаа өчүүхэн цалингаас ингээд маш өндрөөр ингээд тооцогдоод аваад байгаа асуудал дээр л ер нь цаашдаа нийгмийн даатгалын шимтгэлийг ер нь тодорхой хэмжээнд юм уу тодорхой хугацаанд одоо буулгах боломж байгаа юу? Энэ тал дээр ер нь яаж судалгаа харах хэвээр халива зүйлийг судалгаа тооцоон дээр үнэлэх хэвээр байлаа. Монгол улс дэлхийн дунджаар аваад үзэхэд тийм өндөртэй ордог юм уу? Эсвэл багтаа ордог юм хэрэг тийм ч дундаж юм байлаа. Маш дундаж. Нэг өсөндөө иргэний төлж байгаа мөнгө иргэд тэр чигээрээ иргэндэл хатгаламж болохоор хуулийн зохицуулт хийж байгаа. 1-2 хувийн дэшээ доош биш. Тэр мөнгө нь иргэд та өөрөө таны нэрийн данс руу бүрэн шилжих энэ том хуулийн өөрчлөлт хийсэн юм байна. Энэ хоёрын мөн чанар бол харьцуулах зүйл огтхонч биш. Тэс өөр өөрчлөлт хийж байгаа хэрэг. Одоо ингээд хүүхэд хамгааллын зардлын асуудал бас одоо энэ эмэгтэй гишүүдийг шигэлсэн нэлээд шүүмжлэл дагуулсан л та. Тухайлхын бол одоо төсөв баталж явах үед одоо хүүхэд хамгааллын зардлыг нэмсэн нэмэгүү гэдэл нэлээд бохом нийгмийг бохомдуулсан. Энэ одоо хүүхэд хамгааллын зардлыг одоо хангалттай нэмэхэд яагаад юу нь болохгүй байгаа юм бэ? 2016 онд л анх удаа хүүхэд хамгааллын хуультай олсон улс шүү дээ. Энийг би эргүүлээ сануулхыг хүсэж. 16-нд үлээ. 16-нд шүү дээ. Оо за. Хүүхэд хамгааллын хуультай болоод 6 тэрбум маа 8 тэрбум төгрөг болгочоод тэн дээрээ гаццсан байсан байхгүй юу? Эрсдэлт хүүхдүүдтэй үйлчлдэг байсан санхүү төсөвч нэг ингэсийгэл зогссон байсан. Сая бид нар энэ хүүхэд хамгааллынхаа хуулийг шинжилсэн найруулгын төвшөнд эргэж авч үзэж, сая улсын хурлаар нийгэм бодлогын байнгын ороо ахалж одоо батлууллаа л да. А 8 тэрбум төгрөгийн төсвийг сая 14 тэрбум төгрөг болгож нэмэгдүүлсэн.
Гэхдээ төсвийн төсөлд анх одоо сангийн яамнаас орж ирсэн төсөл төр бол нэг өөр байсан баха. Энэ өнгөрсөн жилд адилхан 8 тэрбум араал орж ирсэн билүү. Харин тэгэхэр ч нэл нөгөө та нар юу хийсэн бэ? Эмэгтэй гişүү цаан ч хүүхдээ хүчрхийлэл үлдгдээд энэ юу хийж байгаа юм бэ? Хариултаа өгөөч гэж нь. Улсын хурлын гişүүн өөрийнхөө бүрэн эрхийн хувьд тийм ээ шууд хийж чадах ажил нь хуулийн өөрчлөлт. Тэгэхээр энэ хүрээндээ засгийн газраас өргөн мэдүүлсэн төсөвдэр ийм хэмжээний төсвийг улсын хурлын эмэгтэй гişүүд энийг манлайлж яж сая төсвийг нэмэгдүүлж чадлаа. Төсвийг нэмэгдүүлнэ гэдэг бол яг хөө зүгээр сонсоход нэг юм баг юм шиг. За нэг 8-14 та нарт их ёстой үздэг гэж. Гэтэл хэмжээ хязгаартай энэ улсын төсвийг хилцэх үедээ штэ. Ийм хэмжээний мөнгийг мөнгөн дүнг зөвхөн нэг салбар дээр зөвхөн ганцхан зүйл дээр оруулна гэдэг өөрөө маш их амаргүй зүйл байдаг. Тэгэхээр эмэгтэй хүмүүс эмэгтэй улсууд бол эрүүл мэнд хүүхэд хамгаалал эхнэлхсэн асуудал мөн үү? Тэр эрэгтэй гişүүдийн жижиг гэд тоодгүй. За энэ тэгээ яванда болно. Өргөн нарийн царгаа шийтгцэн бахад мөн үү? Том барилга дээвэр асуудлаа шийтгцэн бахад хөрөнгө оруулалт уул урхаага эхлүүлсэн бахад гүний урхаага эхлүүлсэн бахад эдгээр асуудлууд аандаа шийдэгдэн гэж үздэг юм байна л та. Энэ өөрсдийнх нь онцлог юм шиг байна. А гэтэл эмэгтэй хүн үгүй юм а. Нөгөө өргөн нарийн царгаа эрэгтэйчүүд нь хэрэлдэж хэрэлдэж тавьсан юм уу тавиаггүй байтал хүүхдүүдийн чинь эрүүл мэнд өндөр байхгүй болчихлоо. Сургуульд нь шимт тижэлтэй хоол бид нар өгч чадахгүй байна. Сайхан хууль баталж байгаа. За үди хоол хөтөлбөр хэрэгжүүлээ гэд. Хуулаа хэрэгжүүлэх мөнгө багхгүй. Тэгээ нөө хүүхдүүд нь чанаргүй хоол өдөртдөм идэж байгаа. Ганц өдрийн асуудал биш шүү дээ. 365 хоногийн хичнээн өдрийн асуудал яригадаад байна. Энийг хэн шийдэх вэ? Эхнэлхсэн асуудал байна. Төрхийн ороо шинжилж чаддгүй. Төрхөө өөрчилж чаддгүй. Төрхийн ор нь өнөөдөр дэлхийн стандартт хүрэхгүй. Эмний асуудал байна. Баахан уутар нь юм уугаал байдаг. Эмнийхээ асуудлыг шийдэж чаддгүй тийм үү? Хүнсний аюулгүй байдлын асуудал байна. Зөв зохистой хооллолтын асуудал байна. Эрүүл мэндийн өөрчлөлт сэргийлэх асуудал байна. Эрүүл мэндийн зохис асуудал байна. Тэгээ энийг яах вэ? Дандаа л нөгөө эхлээд бид нэр том асуудлаа ярьё. Тэгээ эмэгтэйчүүд одоо дараа нь жижиг асуудал үгүй шүү дээ. Тэгэхээр энэ дунд чинь бид нэр үүнийг ойлгуулж соён гэгэрүүлэх ажлаа давхар хийж ийж оруулна гэдэг чинь л эмэгтэй хүн байсны үр дүн ач гавья байхгүй да. Гэхдээ энэ хүүхэд хамгааллын зардлыг одоо 6 тэрбум баар нэмэгдүүлсэн гэж байгаа боловч нийт тэр зардлын нь бараг 70-80% нь тэр хүмүүсийн одоо нэг цалин хангамж одоо офисын зардалт л явцдаг. Ер нь яг хүүхдийн хамгааллын зардалтай яг хүрч чадахгүй байна гэдэг асуудал байна. Наазах нь улсын хэмжээнд хүүхд хамгаалах байрууд хангалтгүй байна гэдэг шүүмжлэл байгаа. Саяхан үртэл юм байла шүү дээ. Одоо нөгөө хамтарсан багаас хүүхэд хамгаалах багаас хүүхдэд хамгаалгын шаардлагатай хэрнээ нэгч төрний төсөв байхгүй. Цагдаа нь хорооны цагдаа хорооны засаг даргатай нийгмийн ажилт нь үндсэн цалингаа аваад ямар ч нэмэгдлэхгүйгээр ахад хажуугаар нь хүүхдийн хүчирхийлэл хүүхэд хамгаалах ажлыг хийдэг байсан байхгүй юу? Боломжгүй байдалд боломжгүй үүрэг өгчөж чахад исэн байхгүй юу? Ямар ч төсөв байхгүй. Хорон дарга нь хүчирхийлэлд өртсөн хүүхдүүдээ гэртээ авчирч байлгаж байгаа л хэд тонолж байгаа л ингээл буцаадаг байдалтай байл ш. Нэг бол одоо тухайн сонгогдсон улсын хурлын гишүүд нь манад нэг юм хүүхдийн асуудал гарлаа. Та нэг туслаач нэмжээч гэхээр өөрөө аваачаад тэр хүүхдийнх нь байх зардлын юм уу хоол хүнсийн нөгдөг. Ийм дампуу баг хэмжээнд өнөөдөр хүртэл байсан байхгүй юу? Нөгөө л төсвийн асуудал. Тэгвэл одоо бид нар энэ хүүхэд хамгаалах баг дээр яг энэ асуудлаар мэрэгшсэн оронтойг баталж өгсөн байхгүй. Одоо бүр оронтойны хүн явж эхэлнэ. Хүүхэд хамгаалах байрны чадамжийг нэмэгдүүлэх тийм ээ. Хүүхэд хамгаалах байрыг тэлэх энэ бодлогыг л дэмжиж бид нар энэ төсөгийг сайн суулгасан шүү дээ. Ер нь хүүхдийг эцэг гэхээс нь тусдаа байлгаж хамгаална гэдэг маань яг зөв ойлголт уу гэдгээр бас олон талын хилцүүлгүүд явагдсан шүү дээ. Тэгэхээр дэлхийн улс орнууд энэ хүүхэд хамгаалалтаа хамгааллын хуулийн өөрчлөлтөд холбогдож ярихад энийг хүртэл одоо гинт хэрэг гэж авч үздэг бол чинь хүүхдийнхээ хажууд хэрэлдэхийг хүүхдээ хүчирхийлэх нь байтугай хүүхдийнхээ хажууд хэрэлдэх зодтолдохыг хуулийн хариуцлага хүлээлгдэг болгож шүү дээ. Улам хатуу болж байна. Энэ яагаад вэ гэхээр аав ээж нь нүдэн дээр нь зодтолддог. Аав нь ээж нь хүчирхийлдэг, үргэлж хэрэлддэг. Хүүхдийн сэтгэл зүй болно трама үүсчдэг. Сэтгэл зүйн эмгэд насан туршдаа үлддэг. Үүнийг одоо хуулиар хариуцлагаж болж байгаа хгүй. Тэгэхээр хууль цаашаа ер нь энэ чиглэл рүү явна. Хүүхэд хамгаална гэдэг чинь зодцсны дараа нь биеийн хөхнөөс олцсны дараа гэхээсээ илүүтэй. Хүүхдийн сэтгэл зүйн бүрэн байдал руу хүртэл чиглэгдэж эхэлж байгаа хгүй. Хууль маань энэ тал руугаа бас сая агуулгын шин чанартаа маш их өөрчлөгдсөн. Тэгэхээр сая хаврын чуулган эхлээд одоо эмийн төр хороо байгуулагдсан. Тэгээд энэ Монгол улсын хилээр орж ирж байгаа эм тариануудын ихэнх нь хуурамч байна. Эсвэл одоо ингээд үйлчлэгийн муутай байна гэдэг нь шүүмжлэл дагуулсан. Тэгвэл ер нь сонсгол хийгээд цаашдаа ер нь үр дүнг нь яаж арга хэмжээ авах вэ гэдэг дээр бас нэг ойлгомжгүй байдал харагдаад байна.
эмийн төр хороо байгуулсан. Өнөөгийн нөхцөл байдлыг ард түмэн маш сайн ойлгосон. Ард түмний гомдоод байдаг тэр гомдлууд үнэн байх нь нотлогдсон. Тэгэхээр энэ эмнэлгийн хэрэгслийн тухай хуулийг засгийн газар яралтайгаар өргөн барьсан байгаа. Миний бие энэ хуулийг ахалж байгаа. Одоо хэдийгээр маш бага хугацаа байгаа ч гэсэн энэ хуулийг ахалж гаргаад энэ эмийн асуудлыг нэг талд нь шийдэж өнөөдөр Монгол хүмүүсийн мань өвчлөлийн асуудал ямар байгаа вэ? Тийм ээ тэгэхээр энэ бүх эмнэлгийн хэрэгслийн асуудлыг зохицоор нь шийдсэн энэ хуулийн шинжилсэн найруулгыг нэг чамбайхан шиг гаргаад энэ удаагийнхаа ажлыг бол өндөрлүүлээ гэж бодож байгаа. Шинжилчих бол сар үлдчихэд штеп. Чуулган завсарлага. Тэгэхээр амжих уу? Одоо нээлттэй сонсголын дагуу та гэд хууль шинжлэх гэв явж ингэж болголоо тий. А яг уу энэ эмнэлгийн хэрэгслийн тухай хууль маань засгийн газар дээр ер нь бас л нийгмийн даатгалын багцуул шиг удаа хугацаанд боловсруулагдаад явж ирсэн. Тэгэл нөгөө оруулж ирж хилцдэггүй дотоод өлмөг байсан. Энэ удаа харин би нэг зүйлийг онцлж хэлэхэд манай эрүүл мэндийн сайд бол салбарын маш том суурь хуулийг бодлогын байнгын оротоо хамтарч олон чухал хуулиудаа бид нар бол гаргасан. Энэ хуулинд өөрчлөл сайжруулалт гэдэг яг бодит амьдрал дээр бидэрт мэдрэгддэггүй л дээ. Тэгэхээр энэ хууль одоо батлагдсанаар ер нь зөв Монгол улсын хилээр цаашдаа хуурамч юм уу эсвэл чанаргүй юм орж ирэхгүй гэсэн баталгаа байна уу? Хуулиар одоо хин нэгэн дурын эрт эсвэл нэг брокер эсвэл голдон дамжуулдаг нэг хүн 8 эгэд идэгэл болчихно гэсэн үг байхгүй. Энийг бол хитэн монополь компани эмийн мафийнхан тусгай одоо ирэхээр гэдэг юм уу? Хэний ч хяналтгүйгээр хараа хяналт оруулахгүйгээр энэ үйл ажиллагаа зогсно гэсэн үг шүү дээ. Бид нар дэлхийн стандартаар дэлхийн зах зээл дээр ямар эмийг сайн гэж байгаа, ямар эмийг өнөөдөр үргэн хэрэгжилж байгаа. Тэр эмийг л шууд худалдаа авалтаар улс өөрөө л авдаг. Ийм тогтолцоор л шилжих гэж байгаа ш. Тэгэхээр энэ тийм амархан хийхдэггүй штэ. Энийг таслан зогсоохын тулд маш амаргүй одоо бүлэглэлүүдийн гэдэг юм уу энэ далд байгаа бүлэглэлүүдтэй чинь тулгарна штэ. Тэр би бол энэ зүйлээс айж нисэх ухрах зүйл байхгүй. Ер нь эмгтэй хүний хувьд доод хязгаартаа хүртэл нөдөөлцөн гэж би өөрийгөө боддог. Надад энээс цааш одоо үзэх зүйл байхгүй. Та сүүлийн үед одоо бас хийсэн ажлынхаа тайлбар одоо өөрийнхөө пейжер ингээд лайв хийгээд одоо яриад эхэллээ л дээ. Тэгэхээр асуувал хариулъя гэдэг л үү тий. Тэгээд нөгөө талаар та бас ингээд хамгийн сонгодог хариулт бол дуугүй байх гэж хэлчихсэн. Тэгэхээр ер нь ямар асуултанд хариулах хариулахгүйгээ бас та өөрөө тунгаад юм байна гэж харлаа. Нэх мэдэмхэрхгээл онолдохгүй л афоризм зохиохгүй гэж хэлээгүү. Зөвөр миний өнөөдрийг хүртэл туулж ирсэн амьдрал туршлага намайг ийм зүйл сургасан байна гэж би дүгнсэн. Улсын хурлын гишүүн болохоос өмнө би хайрцангуу тийм хувийн шинж чанартаагаар гүтгүүлж дайруулдаг байсан байна. Ер нь одоо хувийн амьдралын шинж чанартай тий эмгтэй хүнийхэн тал руу гэдэг юм уу. Тэр нь бол би хариулах шаардлагагүй гэж үзчихсэн. Гэтэл өнөөдөр ард түмнийхээ төлөөлөл болоод нэг эдис нь болж төлөөлөл болоод улсын хурлд ажиллахад бол бас тийм биш юм байна. Зарим нэг зөвлөлд төр хариултөх шаардлага үүсдэг юм байна. Зарим нэг бүр өнцг нь хувийн шинж чанартай асуудал мэт боловч огтлцлороо миний хойно ижил төстэй олон эмгтээчүүд үр хөөхд байдаг асуудал дээр бол заавчгүй байр сууриа илэрхийлж дуурах ёстой юм байна гэдэг энэ бол бас өнцөг үүссэн юм байгаа. Асуул хариулъя гэдэг энэ нөгөө тайлнг сошиал сүлжээгээр хэлээ шүү дээ. Энэ маань нэх хувийн мувийн дугаа ээжсэн хариулъя гэдэг бол биш юм л да. Ер нь яг энэ нөгөө хуулийнхаа хугацаагаар улсын хурлын гишүүд тайлангаа тавих хугацаа шүү дээ одоо хуулаараа. Тэгэхээр улсын хурл хуралдаад байнгын ороодод хуралцчаад хажуугаар нь тайлангаа тавь гэдэг аахгүй. Тэр яаж тавих юм? Тэгээ яах юм? Тэр орой ажиллаад тарчаад за одоо хорооныхан маань та нар маань цуглаараа би юмаа яри гэдэх боломжгүй үсттэй. За яг улсын хурлынхаа гишүүний үед ямар хууль хийсэн, ямар хуулийн дээр ажилласан гэдгээ л хариулчих юм байна. Тэр тэрийг авчих юм байна гэж их гинэн цагаан бодчээ. Гэтэл хажуугаар төсөөлөгчгүй зүйлүүд гарч ирсэн. Нөгөө л нэг дагдаг агуулга явахгүй шинж чанарын уруула томруулж явах баг хамраа өнцөрч яж гшиг баг сандал дээр ингэж сууж яж гэдэг ийм юмнууд явж эхлээд нөгөө агуулга ярий гэсэн юм маань дарагдаад нөгөө малчны тавь тавьшигч нь л ийм юм яваад байгаа байхгүй юу. Сонсож байгаа ийм хүмүүс байгаа учраас эдгээр хүмүүстээ би үргэлжлүүлээд тайлангаа тавьж явах. Та уул нь одоо Монгол тулхтны 100 эрхэм гээд одоо олонд хүрсэн ийм нэвтрүүлгийг олон дугаар хийсэн шүү дээ. Тэгээд ягаад гинтхэн одоо улс төрлөө орох шийдвэр гаргачихваа. Би бол эмгтэн хүнд бол энэ улс төр бол нэлээд хатуу салбар шүү дээ. Тэгэд мэдээж ян зүрээрээ хилүүлэн, дайруулна, гүтгүүлэн, дормшлуулна тэр бүхэнд сэтгэл зүйн хувьд хаттай бэлэн байх хэрэгтэй гэдэг. Та тэгэхээр өөрийгөө бэлэн болсон гэж үздэг гэсэн үг. Монгол тулхтны 100 эрхмийг хийгээд улс төрт ороогүй маа.
Монгол төлөختний зөв эрхэм гэдэг телевизийн төслийг хийхээс өмнө би Монгол Ардын намын удирдах зөвлөлийн гишүүн эмэгтэйчүүдийн дэд ерөнхийлөгч зүүн бүс хариуцсан нарийн бичгийн дарга байсан. Тэр ч харагдахгүйсэн шүү дээ. Тэгэхээр хүмүүс харин намайг их сонио. Намд шинэ гэж бод, шинэ хүн гэж боддог юм байлаа. Би өөр нэг их намчрахсан намчрах байдлыг нэг их таашаадаггүй юм аа. За. Өнгөрсөн 30 жилийн энэ үйл явцыг дүгнээд үсэх юм бол бид нэр яг юм үзэл бодлын бодлогын мэтгэлцээнд донд бодлогын өрсөлдөөнд донд байж чадсан юм уу? Тэгээ улс төрлөө ороод яг одоо янз бүрээр ингээд гүтгүүлж дайруулж дормжлуулах хувийнхаа эмзэг асуудлыг ч гэсэн олон нийтэд одоо ингээд дэлгүүлэх ийм хэмжээд үрхэ танд ер нь дотоороо ер нь шантрах үе байсан уу? За хүн юм чинь би тоо төвштэй гэж би худлаа ярихгүй. Надад хүний л одоо махаар бүтээгдсэн цус эдээс явж байгаа учраас тэгэхгүй. А гэхдээ давх хатуул суудсан байна. Давх ялгаж чадчихна гэсэн үг л дээ. А өмнө нь бол их хурлд орхосоо өмнө заа харцсангүй бас хатсуусан. Ер нь юун дээр унах вүлээ, юун дээр унахгүй вүлээ, юун дээр дуурах вүлээ, юун дээр дуурахгүй вүлээ гэдгийг бол харцсангүй ялгах тэр ачааллыг бол авч чадсан юм байна. А их хурлд орж ирснээсээ хойш бол бүр тэр бол их тодорхой харагдаж эхэлдэг юм байна. Өнөөдөр Монголын улс төр дандаа эрэгтэй тоглогчд гололсон. Эрэгтэйчүүдийн дүрмээр явж штэ. Яг үнний тэлхэт юм биз. Тэгэхээр тэрэн дотор орж ирчээд ямар нэгэн нялцсан олон зүйл ярих боломжгүй ертөнцөлтөө энэ өөрөө. Тэгээд та чинь хэдэн жилийн өмнө бас бүгд найрамдах намын дарга жаргал сайхантай бас нэг хувийн амьдрал асуудласаа болоод бүр шүүхтэлцэх дээр тулаадсан тэр чинь юу болсон бэ? Би бол н хайсан эхлээд. Яг тэр үед чинь ковидын хувь хилцчихлээ. Эхэлж хол хувь хилцчихлээ. Ордонд ингээл гişүд жигжг гээл заа сэтгэлээ бараараа мараараа гэх юм уу? Тэгээ би нөгөө ажилтаа байсан юм чи орой 12 цагийн алдад юу яваад байгаа ингээ харсан чи. Оо яриа явж идэг байт. Эхлээд бол нэг тоосонгөө. Үний юм биш дээ. Одоо очиж очиж юм ярьж ах гэжтэй гэж бодоод өнгөрлөө. Тэгсэн чинь би тухайн үед шилжилтийн насны том хоёр охин маань 12 13 настай байсан. Хичээлдээ явах боломжгүй болж эхэлсэн. Хоёлаа уулын бибинийгээ хоорондоо их адилхан нэг нь аавынхаа хацрын онгорхойг авсан, нэг нь нүүрнийхээ хэлбэрийг авсан гэж ярьдаг байсан хоёр охин маань өөрсдийгөө сэжиглэх байдалд хөрхөөц хэмжээнд ичээ битэр чи нэг автаа үздэй гэд нэг өдөр асууад ороод ирсэн гэртээ. Гэхдээ юу асууж байгаа яаж байгаа юм гэсэн. Сургууль дээр бит хоёрыг өөр автаа гинэ гэд нулимс дүүрэн ингээ орж ирж байгаа шилжилтийн насны хоёр охинтой би тулсан л та. Тэндээс би юу гэсэрж ухаарсан бэ гэхэр зэрэг энэ зөвхөн миний асуудал биш юм байна. Нөгөө л нэг миний өө би даадаг гээл даагаал дугаа явах асуудал биш юм байна. Нэг хоёрдугаарт би биш дээ яг улсын хурлын гишүүн гэж хэлэгдэж байгаа ч гэсэн Монголын хүн амын 51-ийг бүр 51%-ийг бүрдүүлж байгаа эмэгтэйчүүдийн төлөөлөл. Монголд өнөөдөр ямар нэгэн шалтгаанаар салж нийлсэн гэрээ толгойлоод аваад явж байгаа олон мянган, олон зуун мянган эмэгтэйчүүд байгаа л та тийм. Үгүй хань өнгөрсөн байж болно шүү дээ. Хань ичлэн. Тийм биз дээ. Ийм олон мянган эмэгтэйчүүд байгаа. Энэ бүхнийг тэгээд эмэгтэйчүүдийн асуудал болгоод нийгэм тэрийг шугаж инегээл өнгөрөх юм уу гэж. Тэгэхээр энэ бол нөгөө миний суурнаас үүсэж байгаа эмзэглэл биш байхгүй да. Маш амаргүй байдлыг нуруунд дээрээ үрж байгаа олон мянган эмэгтэйчүүдийн асуудал байсан учраас намайг гомдол гаргаагүй байхад миний өмнөөс Монголын одоо Монгол эмэгтэйчүүд хэвлэлийн зөвлөл дээр танаа мөн хүний эрхийн комист үргэлж гаргасан байгаа байхгүй. Би тэрийг мэдээгүй шүү дээ тэр үед нь. Үргэлж гаргасан бас энэ үргэлж гаргасан үйл явц маань өөрөө эмэгтэйчүүдийн асуудалд дөрвөцсөн байхгүй. Тэ. Ачаага үүрээд явдаг хүчнээ олон эмэгтэйчүүд байтал энэ бол Монголын олон эмэгтэйчүүдийг дормжилж байна гэж үзсэн байлаа. Ийм учраас ийм олон үнцэг байсан учраас би энэ асуудлыг хуулийн дагуу шийдэх нь зүйтэй гэж бодсон. Бүх шатны шүүх үйл ажиллагаа явагдсан. Шийдвэр гарах үед тухайн одоо улс төрч надтай уулзсан. Тэгэд жаргал сайхан гоо танаас уучлалтахгүйсэн үү? За би үнэхээр чамайг одоо танихчгүй мэдгэчгүй ээжиж нэвтрүүлэх үед ам халаал ингэж хэлсэн юм аа. Тэг. Чи чи харин ингээ уулзаад үтсэн чинь одоо ийм харагдаж яригддгаас шал өөр ийм охин биш үү гэдэг. Уу харагдаж яригддгаас гэж би яаж яригддгийг гэсэн. Чамайг чинь л одоо харсан бүхний нь алж унаал. Таарлсан бүхнийхээ хүүхдгийг гаргасан хүн л гэж ярьдаг штеп. Үүн тэнд ороход чиний яриа заавал байдаг штеп. Гарчлаа гэдэг үстэ. Чи чи одоо баг энд дэ тасаагүй юм уу?
Ингээд л одоо яригцсан шүү дээ. Тэгэл би тэр үед нь зүгээр ингээд ярьчихсан. Тэр яриаг харин телевиз одоо ингээд оруулсан байсан нь телевизийн өссөн асуудал байхгүй да гэж. Тэг өөрөө надтай тулаад уулзсан учраас би өргөдлөд татсан. Хичнээн тэр хүн ялгүй үлдэж би өргөдлөд татсан ч гэсэн бид хилмигдэл өнгөрсөн. Бид миний хоёр охины сэтгэл зүйд суусан тэр мэдрэмж бол одоо ямар ч үйлдэл хийгээд яаж ч яриад ангийнхаа хүүхдүүдийн сургуулийнхаа орчинд бүлтгэн жийсэн тэрийг би юугаар ч эргэж нүхэж чадахгүй. Югаар ч эргэж нүхэж чадахгүй. Нэг, хоёр, дөрөв эцгийн дөрөв өр хүүхдтэй гэдэг гүтгэлэг тэр гүтгэлгийг авцсан тархинд нь суудсан хүмүүсийг нэг бүрчлэн очиж би бас засаж чадахгүй. А дараа нь нэг хүн тайцны ард төгшгний хойно миний өрөөнд хойлохноос уучлалт гуйгаад тэртээ тэргүй хохирол болол явчдаг зүйл хэвгүй да хилмигдэл бол явчдаг тий. Та ер нь хүүхдүүдийнхээ аавтаа ер нь болж бүтгэхэд цааш та ингэдэг амьдралаа бүтэн аваад үлдэх гэсэн бодол байсан л ах та. Байлгүй яхаа хоёр охин дагуулад хоёр охиноо өөр аавта болгоод өөр аавын нүр харуулчих гэдэг юм уу өөр хүнтэй эвсүүлээд амьдрий та гэж тэгж бодож явдаг юм ихтэй хүн их хүн ер нь байдаг юм уу би байхгүй гэж боддог. Тэгэхээр ийм сонголтыг хийтлээ нэг юм туулсан байж тарах гэдэг байна да тийм ээ. Тэгэхээр энэ юу вэ гэхээр Монгол тулхтан гэж төсөл хийлээ тийм ээ. Монгол тулхтны 100 эрх юм гэж телевизийн төсөл хийлээ. Тэгээд энэ төслийг их тийм гигэн цагаан хөсөлмөрөөдөл дээр хийсэн. Японд маш олон жил сурч ажилласныхаа дараа өөрийнхөө эх оронд ирж энэ эх орон энэ нийгэмдээ юу дутж байгаа юм бэ гэдэг бол их соргоор харагддсан байлээ олон жилийн дараа. Тэгээд тэр үед бол надад би бинийг амьдд нь их сайхан хилдэггүй юм байна. Үхээд өнхрөө төгснөхийн дараа бараг баатар болгоод дээш нь шидэж явахдаа сихэ болцсон ийм бас олонлог болсон юм уу да гэсэн мэдрэмж бол надад төржсэн. Нэг хоёр баримтд тулгуурласан бүтээл маш багтай. Японд бол баримтд тулгуурласан уран бүтээлүүд маш их. Боёо тухайн хүн өг болсон үйл явдлыг эхний сурулж өөрөө ярьдаг те. Тухайн хүн өөрөө ярьдаг. Манайх болохоор яваад өгцснийхэн дараа хоёрт гурав дахь хүн тийм ч мундаг хүн байсан, ийм ч хүн байсан, тэгч ч гэм тэрэг үлдсэн гэсэн ингэж яриад байдаг. Дандаа хүндлэнгийн нүднэс. Тэгэхээр эдгээр зөвлөдүүдийг бодож анзаарсны үндсэн дээр ер нь нэг сайхан Монголын энэ үеийн түүхийг бичиж авч үлдээх юм байна гэд хөрөнгө оруулалт хийгээд энэ сайхан төсөл эхэлж ирсэн. Бага ч онсон. Хүмүүсийн амьдралд гэрэл гэгээ өгсөн юм байлээ. Цаг хугацааны дараа харахад та хөрөнгө оруулсан юм уу? Тийм Монгол тулхтны 100 эрхэн төсөлд зөвөл хөтлсөн юм гэж ойлгосон шүү дээ. Продюсер санаачлагч гээд явж ирснийг санахгүй байна уу? Тийм. Тэгэхээр чи юу гэсэн үг вэ? Яг зүгээр санааг нь гаргасан байж магадгүй. Зүгээр санхүүжилтийн өөр талаас байсан юм болов уу гэж би ойлголоос гэр хаанаас авахгүй. Яг ямар нэгэн байдлаар компаниуд одоо өөрсөндөө ашигтай байдлаар ингээд одоо реклам төр юу санхүүжилтэн төр өгдөг шүү дээ. Мизу үзүүлж байна. Гэл Монгол тулхт эхэлдэг байсан да. Тэгээ тэр Мизу үзүүлж байна гэд Мизу компани нь болохоор манай охтуудын аав, миний одоо анхны хань. Тэр миний одоо хиймээр байсан тэр хүсэл мөрөөдлийг дэмжиж дэмжлэг үзүүлдэг байсан. Тэгээ өөрөө Японд төгсөж, Японд боловсрол эзэмшсэн хүн л дээ. Тэгэхээр бас компанийнхаа нэрийг нөгөө ус бол амьдралын их, мизу нь ус гэсэн үг байхгүй юу? Тэгээс нь сонин хилэгдэх модны янз бүрийн байдлаа бодоод ус чандмын эрдэнэ эднэргээд олон зүйлийг бодоод энэ одоо компани маань цаашдаа бас олон одоо санхүүгийн сайн их үсвэрийн их нь бай гэдэр гэж яагаад мизу гэж өгчээсэн. Тэгээ тэр компани нь бас тухайн үед ивент итгэж энэ төсөл эхэлж байлаа. Тэгээд энэ төсөл дээр хөтлөгч гэд арт түмэндээ танигдсан учраас намайг хөтлөгч гэж нэрлэлдээ тэгээд энэ нэрнээс ерөөсө салж чатаагүй. Одоо улсын их хурлд хөтлөгч суугаад байна гэд хэлэх тийм шүүмж чимшиг, юу чимшиг нэг зүйл явдаг л да. Тэгээд би бол өөрөө олон улсын тусгай эрхцөөч, дипломатч, гадаад албан нэмэгчлэлтэй ийм юмхтэй. Тэгээд эх орондоо эргэж ирээд ийм өөр төсөл өөр ажил хийгээд явсан. Харин энэ удаа улсын хурлд 4 жил ажиллаж ах энэ одоо хугацаанд мань энэ одоо бодлогын том байнгын хорог ахалж ажиллахт минь энэ бодлогын шинж чанартай том хуйлуудыг ахалж ажиллахт минь миний одоо боловсрсан эзэмшсэн мэрэгчлэл бол үнэхээр намайг төсч тулж байна. Боловсрал гэдэг бол энийг одоо олон улсын эрхцөөч мэрэгчлэлтэй тэгээ отол сонсож байна. Манай дипломатууд гадаад албаны ажилтнууд мэрэгчлэлээ цааш нь гүнзгийрүүлж үзэхтэй ер нь олон улсын эрхцөөч чиглэлээр тэр дундаа одоо нийтийн эрхцөө тусгай эрхцөөгөр бол ингэж гүнзгийрүүлж мэрэгжил эзэмших үзэгдэл бол
өөрөө их тийм нийтлэг байдаг. Тэгээд тэр жишгээр би өөрөө мэрэгчлийг одоо гүнзгийрүүлж олон улсын тусгай эрх зүгээр Японд магистрийн зэрэгээ хамгаалаад тэгээд мэрэгчлэрээ Японд ажиллаж хагаад ирээд хийс ажил нь мэрэгчлээсээ өөр юм игээ авцсан багхгүй да. Тэгээд Монгол тулхтныг би түрүү ярьсан яриа руу буцаад ороог үзье чи. Энэ төслийг ингээ хийж эхэлсэн. Тэгээд анх бол байгаа онсон сайхан хүмүүсийг оруулсан. Энэ дашрамд би ахин нэг зүйлийг татдагч хэлье. Нэг ч хүнээс нэг ч төгрөг аваагүй. Нэг ч оролцогчоосоо юу ч авч үзээгүй. Ийм л төсөл юм шүү. 100 сая төгрөг авдаг гэсэн юм. За хүмүүс сонсогдсон. Тэгээд нэг 100 сая төгрөг аваад л тэр зочдод оруулдаг. Чанцсан морого 100 сая төгрөг өгөх хэрэг байгаа юу? Мөнх хатгаа 100 сая төгрөг өгөх хэрэг байгаа юу? Тэг баян мөнхгүй 100 сая төгрөг өгөх хэрэг байгаа юу? Норв самбай өгч түүнийг өгөх хэрэг байсан уу? 100 сая төгрөг төлөөд өөрсдийнхээ гавьяг алдаршуулах тийм хямд хүмүүс тэнд ороагүй, тийм зүйл хийжээч болоогүй, нэг ч төгрөг хинээс ч аваагүй. Тэгэхээр энэ сайхан төсөлт маань ийм сүдэр дагаж намайг гарсны дараа бол яригдчих эхэлдэг болсон. Би өөрөө төслөө хийж авах тухайн он цагт мөнгө авах нь байтугай нэг аяг хоол авч бид нар үзээгүй, идээгүй. Тэгээ нэг ширхэг чихэр аваагүйгээр энэ төслийг хийсэн. Энэ төслийн маань ерөөсөө л чин сэтгэл маань Монголын ард түмэнд ил нэгдэл, бахархал, амьдтай бие биенийгээ хайрлах тэр л зүйлийг энэ дугааруудаар дамжуулж өгье гэж бодсон. Гэхдээ төсөл маань санаа санснаар дуусаагүйд би бас харамсч явдаг. Санснаар бол дуусаагүй. Би нэг хэвлийн хурал 2016 онд байна уу? Тана энд баг баха. Энэ байранд би санаж энэ хэвлийн хурал хийгээд энэ төслөө зогсоочихсон. Юу вэ? Тухайн үед одоо Баатар хоёрыч хоорондоо учиртай гэдэг яриад бас бичлэг яваад гэсэн яасан. Одоо би яг энэ яриа руу орох гэж байна. Монгол тулхтны 100 эрхэм нэвтрүүлэг маань Монголын бахархлыг, Монголын цаг үеийг эзэлсэн, Монголын түүхэн хөгжилд хой нэмэр оруулсан хүмүүсээ бичнээл гэдэг анхнаасаа нэг тийм зорилгоо тодорхойлсон байсан. Эдгээр хүмүүс бас Монголын ард түмнээс сонгогддог Монгол улсын юу юуийн ерөнхийлөгч нар орно гэд бид нар анх бодлогоо тодорхойлсон л байсан юм байна. Тэгээ тухай ууд ерөнхийлөгч очир бат орсон байсан, ерөнхийлөгч цахиагийн элбэгт орж орчихсан байсан тийм ээ. Одоо ч одоо баг хичнээн ерөнхийлөгч төрүүлсэн юм дээ тэр дугаар чинь. Одоо бол эргээд тухай ууд бол хоёр ерөнхийлөгч орчихсан байсан. Тэгээд намбрын их хоёр ерөнхийлөгчийн нэвтрүүлгийг хийхээр болсон юм а бид. Тэгээд яг тэр бичих үед бол намбрын их хоёрга бичих сонирм байхгүй. Эх орондоо эргээд ирэхэд амаргүй байсан. Яг Монгол тулхтнаар оруулж бичгээд бол Солонгост байсан өөрөө. Ингээд бид нар нэвтрүүлгийн бичгийг зорж Солонгос улсыг зорж исэн. Лавгаахтайгаа хамт нэвтрүүлэг бичдэг хитэн залуучуудтайгаа. За ингээд билетээ бүртгүүлчихэд хил гараад онгоцоо үлээгээ суужлаа. Онгоцоо үлээгээ суужсэн чинь Лавгаах гинт надад анучи юу юм ягаад утганы ерөн дээр ингэж их бүжгэлж чаддгийм бэ? Ягаад юм дуртай болцсон бэ гэж асуулаа. Би асуултыг ойлгоогүй юу гэсэн үг юм бэ гэд. Намбрын энэ хоёрын нэвтрүүлгийг хийнэ гэдэг бол чи зүгээр өөрийгөө галт шидэд өгчөж байгаа. Утганы үзүүр дээр өөрийгөө аваачаад өгчөж байгаа тал адил зүйл болно да ану минь. Чи манин гişүн байгаад байдаг. Гэтэл одоо энэ болж байгаа үйл явцыг хар. Чи ямар эрсдэл унах уу бодож үзсэн үү чи? Гэлээ. Тэр олон багийн чинь санхүүчлэлтийг босгоод бид нар тэнд очиод тайцаа хүртэл шинээр бариад хийнэ гэдэг чи одоо тоглоом юм уу? Тим зүйлээс болоод буцах тим одоо цаг үе биш байсан өөрөө нэгэн төгс шигсэрнгөө хамт явчихсан. Тий. Тэгэл тавга ах маань буццсан. Хил гараагүй. Хил гарцсан сууж байгаад онгоцоо үлээд сууж байгаа. Тий, ер нь би явлаа аа нөө. Одоо настаач хүн энэ дээр чи ирэх одоо элдв муухай амиг би даахгүй бах. Ах нь ер нь мөрөөрөө явж үзье да. Тэгэд ингээд буцчихжээ. Тэгээд би ниссэн. Тэгээд анх Солонгост очиод энэ хоёргоод энэ нэвтрүүлгийг хийх гээд ирлээ гэд хэлэхэд нүдэнд нь ингээд итгэж чадахгүй. Үнэхээр ингээд намайг зориод ирлээ гэж юу? Миний туулсныг яриулах гэлээ гэж юу? Гэж. За ингээд ярилцлага ихсэн. Олон хоног бид ярилцлаа. Ярилцсан. Ярилцаад энэ дугаар дуусаад хэлээр орж ирсэн цагаас биднийг дагаж мөрдөх ажиллагаа эхэлсэн юм бэл. За ингээд би улсын мөрдөн байцаах газар болвол маш олон хоног очиж байцаагдчихсэн да. Тэгээд үнэхээр нэг тийм хар өдрүүд тэндээс нэг. Яа хара одоо нэвтрүүлэг хөтөлсөн төлөө байцаагдах үү? Тий. Намбрын энэ хоёр юу ярьсан? Юу асуусан? Тэр асуусан ярьсан зүйлүүдийг хэн бичиж авсан? Тэр бичиж байгаа бичлэг одоо хаана хадгалагдаж байгаа? Хаардууд нь хин дээр вэ гэл тий. Яг юу хийцэн бэ? Яг юу болоод байна гэх тэрийг би юу өсө тухайн үед бол баримжаалж үнэлж чадахгүй байсан. Огт чадахгүй байсан. Энэ үед тэр намбрын их баяргатай ярьсан бичлгүүд
хэсэг хэсэг болоод нэг шүн ингээл цацагдцсан. Намбрын их баярын нууц ч бичлэг задарлаа гэсэн нэртэйгэр. Тэр чинь тэгээд нөгөө яг яриаг том агуулгаар нь таслахгүй штэ. Хамгийн эвгүй муухай байдлаар зөөж нийлүүлж ингэж тасалсан бичлэг учраас яг хөтлсөн хөтлөгчийн үед яг нөгөө тавга ахын хэлж исэн. За чич улс төрийн тавцанд бол оршихын аргагүйгээр байхгүй болно доо гэдэг. Яг тэр биелэл олсон байхгүй юу? Тэр тасчлаг одоо болсон бичлэгүүдэр. Эвлүүлэг гэж хэлэх гээд байна уу? Эвлүүлэг, эвлүүлгүүд байсан. Аа тэгэд энэ үед сэтгүүлч ганчимиг надтай ярилцлага хийсэн. Яг энэ бүхний байн юу юм бэ? Энэ юуг чиглээд байгаа юм бэ гэж том ярилцлага хийсэн. Би тэр үед байгийг ойлгоагүй. Тэр гүйцэтгэх ажиллагаагаар тэр бичлэгнүүдийг авсан гэдгийг олон жилийн дараа нэвтрүүлгийн найруулагч Баатар ярьдаг шүү дээ. Тэгэхээр гүйцэтгэх ажиллагаа хийн хийн намайг хорлох гэхээр жижигдээд байгаа биз? А үнэхээр би яг энэ хариултаа тэр үед өгчсөн. Би өөрийгөө хитрхи том үнэлэх гээд байгаа юм шиг. А тэгтээ туулж ингээд явснаа үзэхээр би юм шиг байна те. Ойлгомжгүй байна гэдгийг бол хэлж байна. Сайн одоо их хөөр болж таарч гинүү Баатар болж таарч. За тэгэхээр байгны асуудал энэ олон жилийн дараа л одоо л надад уншигдчихэв. Одоо л уншигдчихэв. Сүүлийн үед ийм олны бас анхаарлын төвд орсон 2-3 ингээл нэг юм бичлгүүд гарлаа. Хөнгөл, мөнгөл, янз бүрийн юм яригдал. Энэ бичлгүүдийн ялангуяа сүүлийн 2 дугаарыг би их анхааралтай үзлээ. Ботогтлоо надад. Тийм. Ер нь намбрын энх хоёр гэдэг хүний ярианд юу яригдчих гэдэг айц. Тэ? Манан бүлэглэл. За тэгээд одоо тухайн хүнийг алба хааж ах үйтэй нь холбогдуулсан тийм ээ. Одоо олон чухал ярианд нь юу байв гэдэг айдас тухайн үеийн төр засгийн удирдлагууд эрх бүхий хүмүүст байсан юм байна. Юу яриулаад аваад ирв. Ялангуяа одоо энэ амаргүй цаг үед нь гэдэг энэ хардлага их өндөр байсан бэл. Тэгээд тэр нэвтрүүлгийг хийжсэн хүмүүсийг эхлээд дотор нь нөө хаглан бутархах ийм үйл ажиллагаа явуудчихсан юм байлээ л дээ. Айлгах те. Тэгэхээр нөгөө яг тэр бичлэг бол задрах үед миний ярилцлага байгаа штэ. Йой том бүлэглэл задлж харагтаач. Ара Баатар өрөл задлцсан биз дээ гэдэг ийм зүйл явсан штэ. Тэгж ботхоос харахгүй. Тэгэхээр ингэж нөгөө хоорондоо бие бинийгээ сэжиглэж ахиж цаашдаа итгэж нэг тагоонд багтаж бичлэг хийхин аргагүй байдалд тэр одоо гүйцэтгэх ажиллагаа тэр том зорилгоч юм бол өөрөө явсан юм байлээ л дээ. За яг гүйцэтгэх ажиллагаа бол яг улс төрийн зорилготой явсан баг. Зүгээр Баатар хоёрын хооронд одоо тийм учир ургасан гэдэг асуудал дээр та тайлбар хэлээгүй яваа та. Маш муухай эмгтэй хүний хувьд байж боломгүй юм бичлэгийн аудио бичлэгийн эвлүүлэг хийж тэр үед яг намайг улсын хурлалт нэр дэвшээд нэр дэвшигч нарыг зарлсан өдөр лөө өдрийн маргааш нь цацсан байдаг. Тэгээ энэ маань өөрөө цагдаагийн байгууллагаар шалгагдаад хуурамч бичлэг байна гэдэг нь тогтоогдсон шүү дээ. Тогтоогдсон байхгүй. Тэгэхээр зүгээр л нөгөө намайг л тэр одоо энэ нэвтрүүлэг хийгээд байгаа. Монголын ард түмний энэ бахархлыг бичээд байгаа. Ард түмний хийсэн бүтээл нь ард түмний анхааралд очиод байгаа. Энэ баг л ямар нэгэн байдлаар байхгүй болох хэвээр байсан л ийм л үйл ажиллагааны нэгэхэн хэсэг нь тэр бүтээлийг хийжсэн нэгмүү эмхтэй асуудалхгүй. Эмхтэй хүнийг яаж байхгүй болох юм? Намайг тендер авсан гэх юм уу? Намайг газар усаа ухлаа гэх юм уу? Намайг хамгийн муухай бие үнэлэгч, хамгийн бүтггүй айл гэр салгадаг балай тэнэг амтан гэдэг тэр зүйл явж ижил эмхтэй хүний үнэлэмжийг өнөөдөр нэг юм байхгүй болгодог үсттэй. Тэгээ тэр муухай бичлэгийг ажил болгоод, эвлүүлээд, хийгээд, нийтэд түгээгээд те ингэж ийна гэдэг чинь бол зүгээр нэг юм жижиг зориг өөрөө биш байсан байхгүй да. Тэгээ энэ зоригдоо ч хүрсэн. Тэр та гэр бүл салгаагүй. Цагдаагийн байгууллагаар энэ бичлэг нь өөрөө нөгөө эвлүүлэг гэдгийг тогтоогдоод явсан ч гэсэн би тэр надад зөөгдсөн тэр нэр хизээч надаас арилаггүйгээр л ингэ явж байгаа байхгүй. Тэгэд энэ нэрнээс бань болоод та одоо нөхөртөө одоо таарч тохирох боломжгүй болсон гэж ойлгож байна. Төрний 60 сайхны яриан дээр хэллээ. Одоо бас яг энэ яриан дээр хэлэхэд залруулах гэдэг үүштэй. Хүний гүтгэхтэй сонингийн нэгдүгээр нүрэн дээр гүтгдэг. Залруулахтаа сонингийн арын нүрэн дээр юм уу? Нэгдүгээр нүрийнхээ хамгийн доор ингээд залруулцдаг тийм ээ. Тэгэхээр энэ хизээч эргэж тэр эзэндээ цагаатгал болж хүрдэггүй. Яг түүнтэй адилхан тэр одоо намааг дөрөв эцгээс дөрөв өөр хүүхэд гаргасан ч гэдэм юм уу. Нэг бол одоо тэр аудио хийсэн эвлэг бичлэг гэдэг юм уу. Эдгээр зүйлүүд бол миний амьдралд хизээч
одоо засаж болохгүй гэдэг юм уу те амьдралаа бүтэн авч үлдэх боломжгүй а үлдэхийн тулд нэг бол үргэлж ямар нэгэн өөрөөрөө байхгүй үргэлж хин нэгний өмнө гэмтээ юм шиг а нэг бол үргэлж өөрийнхөө дэргэд байгаа хин нэгнийг бусдын нүдээр өрөвдөлтөй харуулах тийм л байдалд өөрөө хийсэн байхгүй юу тий Тэгэхээр тэр цагдаагийн бичгэн ч байна юуны бичгэн ч байна хизээч цагаатгал болж чадаагүй а би цаашдаа бүтэн амьдрах миний тэр амьдралыг л тэр чигт нь сэвдүүлсэн сааралтуулчихсан тийм л зүйл болсон байхгүй юу Одоо ингээд хүүхдүүдтэй нэг шилжилтийн наснд явж байна. Тэгээд ер нь бас тодорхой хэмжээгээр аавтай нь уулзуулаад бас нэг одоо юу гэдгийг бас бибинийгээ уучлах хэмжээнд очих цаг ирэх болов уу? Хувийн асуудал байгаагүй. Хувийн одоо маргалдан хүмүүсийн ярьжсэн шиг тийм дорд төвшний асуудал байгаагүй юм л та. Яг л саяны тусгай ажиллагаа хийгдсэн, тэгээ зоригтой байсан бүлэглэл бүлэг хүмүүсийн ийм үйл ажиллагаа байсныг оюун ухаантай боловсролтой ханилж байсан хүмүүс учраас хин хинэн энийг ойлгосон, мэдсэн. Аа, тийм учраас бид нар одоо маш сайн эцэг их, маш сайн аав. Аа, ер нь хүмүүс нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Хизээч сайн аав ээж байх эрх бол хүн бүхэнд нөгөө нээлттэй гэрэлддэг байхгүй гэр бүл салсан ч гэсэн хүүхдээ бүтэн мэдрэмжтэй байлгах бүтэн мэдрэмжтэй байлгах тэр үүрэг тэр эрх бүх хүнд нээлттэй байдаг а хамт байгаа хэрнээ дандаа дутуу мэдрэмж өгдөг ийм бас хэв хэлбэрүүд ч гэсэн байна штэ тэгэхээр хаанч байсан үр хүүхдтэй би аавтай хүн юм шүү би ээжтэй хүн юм шүү гэдэг тэр бүтэн мэдрэмжийг л өгөхийн төлөө эрэгтэй эмэгтэй хүмүүс босод бүх эрх ашгаа орхиж түүний төлөө л нэгдэх ёстой. Энэ бол аав ээж болсны хамгийн чухал үүрэг байхгүй юу? Тэгээ энэ тал дээр бол бид нар их сайн аав ээж хүүхдүүд маань хэдийгээр намаа миний туулсныг дагаж маш олон амаргүйг яг надтай хамт яллагдаж надтай хамт үзэж туулж үүрж байгаа ч гэсэн яалтчгүй тэр өөрсдрөө зүтгэж байгаа хайр үний юм болохоор тодорхой хэмжээнд бас нөхөгдөж яваал болов гэж бодож байна. А бүтэн нөхөгдсөн гэж би хэлж чадахгүй. Хүний баг жоохон насандаа авсан тэр сэтгэл зүйн өвдөлт бол хизээ хаана хүрч идэхийг хинч хэлж мэдэхгүй байхгүй. Таныг харахад би бол зөвхөн Монгол тулхтны 100 эрхэмэсл таныг анзаараад их тийм эмгтээлэг их тийм уян налархай ийм ааш араншинтай хүн болов уу гэж боддогсэн чинь одоо ингээ ярицдаг чинь та чи их тийм ерөнхийдөө хэр баргийн одоо хүнд мөчөөгөө өгөхгүй бас тийм хор шартай жоохон хайрцангу бас жоохон ээршүүд ч юм шиг тиймэрхүү зан цохолцаад байна. Ер нь хүүхэд байхдаа би нэг тэмрхүүл төрлийн хүн ч холынц штэ холын төлөвтэй байдаг. Таны хэлсэнэрхүү төлөвтэй хүн а амьдрал дээр яг ингээд хум сурууга бодаад ч юм уу нүур амаа бодаад нөх их эмгтээлэг нялхардаг тийм байдал амьдралын шаардлагаарч хов хүний зан төлөвийн хувьд нэг бараг 10% юм шиг. Монгол тулхтан дээр сууж исэн тэр байдал бол надад заяагдсан. Амьдралын нөхцөл дунд байгаа 10% л ахгүй юу? Би тэргүүрээ тэр 10% гэхэл танигдчихад 90% нь ингээд хойно агуулгатай зүйл байгаа болохоор гинт гарч ирээд ингээд хуулийн үн хилцүүлгийн үед маргалдах байд юм уу? Мэтгэлцэх байд юм уу? Уурлах байд юм уу? Тесрэх ямиг нөхөн хүлээж авч чадахгүй хаа. Тийм шүү дээ. Энэ одоо гинт гişүн бала хүн загналаач гэдэг юм нэг тийм юм яа одоо. Тэгээ амьдралд бол би нэг тэгж эрхэж эрхэлж нялхрах тийм хувь тавиланг ол энэ удаа бас авсангүй. Японоос хурж ирээл хоёр нийлх охинтой дүнгэж төрцөн. Заастай айлын ихнэр хүний амьдралаар ингээл амьдрдгийн байх гэж бодож байхдаа Монгол тулхт ингээд төсөл рүү санаачлаад гүгэд орцсон. Олны анхаарлын төвд амьдарч эхэлсэн. Тэр цагаас хойш бол миний бүх зүйл миний төсөөлж ирснээс өөр болсон. Миний даах даац ч өөр болсон. Өөрийгөө авч явах өөртөө тулгах тэр зүйлүүд ч гэсэн маш өөр болсон. Одоо ингээд 4 жил парламентд суугаад ерөнхийдөө өөрийнхөө энэ үндсэн олон улсын эрхцээч гэдэг нь мэрэгчлийг мэдрээд эхэлсэн биз дээ. Тэгэхээр ер нь цаашдаа энэ мэрэгчлэрээ тууштай явах уу? Ер нь улс төр цаашдаа ингээд тууштай явах уу? Эсвэл одоо болоогоо зогсох уу? Та ер нь сонголтоо хийж гэнэ үү?
одоо болоод зогсон гэдэг ер нь бол Монгол улсын их хурл гэдэг маань. Уг нь бол зүгээр төлөөлөл, тодорхой төлөөллийнхаа асуудлуудыг л одоо ярьж идэгл нэг ийм мэрэгжлийн дүү газаршууд өөрө хууль тогтоодог, хууль бичдэг, та хууль хилцдэг. Тэгэхээр нэг тийм хүн хуршгүй түүний төлөө ингээл амьдралынхаа бүхэн зорилгыг болоод явж тэмцээлэх тийм зүйл үл нь өөрөө биш л юм л та. Тэгэхээр мэрэгсэн мэрэгжил маань байж гэн цаашдаа ямар зураг тавлангаар би явах хэрэгтэй байна. Миний сэтгэлийн дуудлага хаана хүрч юм те? Тэр хүртлээл явна гэж би боддог. Ер нь бол хүн зогссноор улам сайхан болох зүйл гэж амьдралд их баг шантарснаар гэдэг юм уу те? Альс бол гараа ингээд өргөд бууж өгснөөр надад байгаа асуудал хөнгөрдөг болвол бүхэл хүн арах шавхраад буугаад сайхан өгөөд ой модонд бистглаа хийгээд гой дуугаа дуулаад явмаар л байна. Гэхдээ тийм биш. Хүний амьдрал бол тэр чигтэл унсан дээрээ ухаарч хурдан босох, боссон дээрээ тэр хүчээ олж авч бусдын төлөө, үгүй ядаж өрөөхтийнхээ төлөө, цаашлаад олон хүний төлөө явах тэр мэдрэмж чинь л өөрөө хүн байхын утга учир байхгүй. За ингээд бидний ярилцах цаг ингээд дуусч байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ам нээсэн ярилцлагын танд баярлалаа. Тэгэхээр улс их хурлын нийгмийн бодлогын байнгын хороо гэдэг бол боловсрол, эрүүл мэнд, нийгмийн аламж гэдэг олон салбартай холбоотой хууль тогтоолууд улс их хурл дээр одоо ялангуяа хаврын чуулганы сүүлийн чуулганы ачаах гэдэг шиг маш олон хуулиуд араараас орж ирэх баг. Тэгээд энэ бүх хуулиудыг ямар нэгэн хийдэл цоорхоогүй амжилт хэрэгжих үс батлагдахад та бас хувь нэмрээ оруулж ажиллараа. Ингээд танд амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярилцлагаар улс их хурлын нийгмийн бодлогын байнгын дарга Ануужин оролцлоо. Анхаарлаа татсан үзэгч та бүхэнд баярлалаа.